사탁을 하는 줄 알아 한국이 금발이 하인다 자 어서 혹시 흐리디 죽고 아용 받을든 사탈 젠택하든 옥상 흐리디라 너긴 탐을탐이나 하 알튼 이브르타이 톰은 비치크타이 도흰 울바타이 테르군자야트 흐벙그득 참비 우린 타운징가이른 우울 흐르간 느근 타이도 우르가돌 운두스타이 올음못니흔 어로이디구른 느근 타니사아델 사이흔 탱그리흔 우쭈리근 슈르그절이옵남다 하이 Уудам шаргал талайгын гаталжил нүгін үдзіну ба. Ухаан тих өвүг дейхін сургал нэг-нэгін эхл үлчіл сауну ма. Ха, тэнгірін орнуғырыл томын хэлэгін домнулаад байдэг түнтгір ехра үүгінэй үрсэн олум түнда бұғадыл. Сайхан лим байн, сайхан лим байн. Томын цэцдийн үхсийгэн хэлийгэхнан садгал нэгэн та огшихан байна. Хай! Бугын заягэн дэдлэх бурлэх үүгдэн сургалоюн тархиандан бичээ тэбэй. Тэнгэрэн алтан урны томын үлсэн үчэг нэгэн тадалхэйдан үрэн байж бичэг дусны их үхэн бүчээсэ. Тэнгэр гадзрыйг нь хослуулах үүгэд бүүрлт яцгүүртнэй үүхэцэд хүхэйх нь бичаас нэгэн бэй. Ха! Зуунаймэн эвэрийг нь хослуулж нэгэн та байнамшид. Зуурган гэх үүсэйг нь тэвээр зүрэн-зүрэн өнгэржил байнамшид. Эцэг үүгдийх нь арэн сургалыйг нь хэлмэрчалжа нэгэн үгүүдал байнамшид. Тэнгэрин улан орнуусын үрсийн мүхэгшилыйгэн харуадул байнамшда. На, хайсан бүхнэн олжуу таанар, хайсан бүхнэн үзуу таанар, бичэг сойлийн ухаанарын мэдэргүү таанар тагаад. Ха, тэнгэр алтан яцгүүргэж цайжэндэлдэх атлаан, Түмін алсын үханийгін бичаглэн нүсін бичгийгнэгін үйшуу таанар. Алтығылнэгін байхын өчірнэгін холбаатай тэнгэр гадзарин алтын хэлхэнэй нэж хүртал үгүлэн байнамшта. Сайхан гарийгийг үнгрүүжнэгін тэй явх сайхан дүрийгін хүүжнэгін тэ байнам таанар. Эдгэл сэдэглэй хэн үгас бүчэг сойлийн үхана танч мэдхэн ясын. Бурууцын нэгэмдэ болтар нэгэнтэ үнлагэ хэлийм бичэг сойлон таныжынэгэн үзэгчэн ягаалда. Ха, тэнгэр гадзартан мүхэлота байха энэл олэн бичэг тамгүүдэгэн дүр үнсайарн үлдэч хайчхад түмэн алсын холэгэн туулнам гэншдахэй. Алтын яцгүртал гэхэм, алтын үргийхал гэхэм, тэнгэр ямар ганцхан овгүтгүр дүрэй юу мүхэгшлүүдам. Сайхан сэдэглэйхэн үзүүртэн, сайнийгэн нэгэнтэй бодхэн өрхэнда, төмэнтэй алсэн, норн эхгэрлэй өчэнда бахтнамштай. Бүгэн хэбэй ярэн гайхуулэж нэгэнтэй үгүүлнамштай. Ходоад гэдсэн дүүрэд өрхтэ хойхма толон жэжгэрхэн ухааны нэгэдэ харчдэй таннар. Ора дээрэн байха эвэр салам үхэнэнэ энэл хурвогийн мэдэрч нэгэнтэ таньсэна ухааны нэгэн бүчасэн байда. Хаашан цаоэлэн хэрхэн харан хаагүрэн нэгэдэ байхэн учэр нэгэнэн болуасэн. Гадзарчыг охтаргүйн тэнгэрин үханыйгэн нэгэнта болгамшда. Харсамлэмэй ойуунаарын хамаг бүхнэгэн шанжинамшда. Үзэж харсам бүхнэгэн үндас олбагийн танву таанар.
би чи соёлог их хөндлөн бичг хөндлөн их хүмүүн заяахан болгочиход юуг нь өгөөлнө ч байна юм шүү дээ. Амтэн гэдэг үл хэргийнх нь үгийн цаана амьнагнтай байдгийм ба. Тэнгэрээс ирсэн тарил сайхан бүчгийн учиг нэгэн холбооны үннийг нэгэн та учин байхад ха дэл гэж нэг харву таанар уншиж нэг таньву таанар ухаан за янд чин ямар тагад томон олны эрдмээр хурадад байна уу штэ таанарын уюнда ха сайхан үнрийг нь үнэртэх нь Түмэн алсын холын бичиатсыг нь ч уншиж чадхаа. Заятан өвөгдийн үрсадал байхаа атлан түмэдтэй ол. Холын үнэрийг ч нэгэнтэй ол чадмах. Чадал үгүй болно мшта. Цэцэн мэргэн үгэнд нь цэцэг толдан нэгэнтэй нуугдно мшта цагчин хөй. Хай. Цэлүүн халайхан бичээс нэгэн байх та хай тэнг голайхан ус энэгэнтэй хүртэж тэнгэрийн ихэрдмийг эвэрэндэ нэгэнтэй бичих өвөр бичгийн нууцыг мэдэж нэгэн авмамштай таамар ха тэнгэр газар холбосон тэр саяхан амтныхан дүр нэгэнтэй би тэргүүлэн болоод сухнам шта алтан их урагтан айлтж нэгтэй хөлсөл юмсан хүмүн олон зондон хөрвүүлж нэгэн та таних хөл мөрч нэгэн ухаан байхгүй нь мунхагшлын ох юм ба хүндэн заяган дөөдлөх хүмүн таны бүчиг юу юм ба харин гүрнээс хулгайлан авчирсан хохматолгонд бүчиг соёл нь багтаж үлдээх тэрл мөнхөгшл өрсүүдийг яалтан юм да. Тэнгэрийн олон бүчигх нь мянган гаруй бүчигт нь тэргүүлж нэгэн тэ бичигдсэн энэ бол сайхан бүгэн бүчиг би хаагийн шинжч нэг харгасан ба. Түмэн олон тамгыг учиглан нэгэн та бүйндээ нугаадал Түмэн сайхан дүрийг нэгэн та нуужил оршоодал Тэр сайхан бүчгийх нь сургаал үхсэн нэгэн та байгаадал Хүмүүн таны хэрхэн байх хэрхэн оршихыг чинь Энэ ол судрыг нь өргүүлэн нэгэн та уншисных нь артур